хотын захирагчийн ажлын ардснаас Хариуцлагын гэрээ байгуулж караоке баарыг нээх санал гаргажээ. Нийслэлийн онцгой комиссийн захим хуралдаан болж цар тахлын үеийн хотын нийгмийн эдийн засгийн байдал үйл ажиллагааны хорионд орсон аж ахуйн нэгжүүдийг нээх асуудлыг хэлэлцжээ. Захирагчийн ажлын албанаас гаргасан санал дээр үндэслэн хотын удирдлагуудын зүгээс дараах санал шаардлагыг гаргасан байна. Тухайлбал баар караоке чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа газрууд дуу бүжгийн нэмэлт тоног төхөөрөмж талбайг ашиглахгүйгээр зөвхөн баар, лоунж, пабны чиглэлийн үйл ажиллагаа эрхлэх халдвар хамгааллын дэглэмийн мөрдөх чиглэлээр хариуцлагын гэрээ байгуулж үйл ажиллагаа үе шаттай эхлүүлэх ажлыг зохион байгуулах боломжтой гэдгийг илэрхийлжээ. Караоке чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа газруудын тухайд хүн хоорондын зайг нарийн барьцуулах боломжгүйн дээр дуу цацруулагчийг бүрэн ариутгал хийж эсхэн эргэлзээтэй. Тиймээс хариуцлагын гэрээ байгуулах шаардлага зайлшгүй бий болж байна. Бүжгийн нэмэлт тоног төхөөрөмж талбайг ашиглахгүйгээр зөвхөн баар, лаунж, пабны чиглэлийн үйл ажиллагаа эрхлэх халдвар хамгааллын дэглэмийн чанд мөрд чиглэлээр хариуцлагын гэрээ байгуулж нээх талаар арга хэмжээ авч ажиллах. Нийслэлийн боловсролын газрын дээр контролог дүүргийн онцгой хамшийн дарга нарт нэг ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдийн ариутгал халдвар гүйцэтгэлийн бодисын нөөцийг нэмэгдүүлэх болон хичээл сургалтын үйл ажиллагааг тасралтгүй хэвийн явуулах чиглэлээр дэмжлэг үзүүлж хамтран ажиллах. За шийдвэрийн биелэлтийг тооцож танилцуулах ажлыг нийслэлийн онцгой комиссын шуурхай штабын дарга Чингис, нийслэлийн онцгой комиссын нарийн бичгийн дарга Хорондоо Оюнбат нарт даалгах гэсэн ийм одоо өөрөг чиглэлийг бас олгож байна. Түүнчлэн нийслэл онцгой комиссийн хуралдаанаас сургууль цэцэрлэгийн байранд ажиллаж байгаа коронавирус халдварын эсрэг дасгалжуулалт халдвар илрүүлэх шинжилгээний байнгын цэгийг өөр байдлаар шилжүүлэх ажлыг зохион байгуулж дасгалжуулалт болон шинжилгээний үйл ажиллагааг тасралтгүй явуулах нөхцөл боломжийг бүрдүүлэн ажиллахыг чиглэл болгосон байна. Монголчуудын элэгний өвчлөл буурахгүй байгаа нь өх тостой хоолунд ихээр хэрэглэгдэхтэй шууд холбоотой. Элэгний өвчний шалтгаан олон янз боловч АВЦ вирусын гаралт өндөр хэвээр байна. Тэр дундаа жирэмсэн эмэгтэйчүүд элэгний вирус тээгч болж байгаа нь урагт аюул учруулж байна. Иймд элэг өөрчлөлттэй вирустэй бол товлогдсон вакциныг хэрэгжих хэвш хэрэгтэй гэж эмч зөвлөж байна. Тодорхойлбол соц нийгмийн үед шар өвчин их байснаас үүдэн өнөөдөр анагаах ухаанд тухайн үе үлдэж байсаар байна. Сүүлийн үед анагаах ухааны техник технологийн хөгжил эрчимчгийн хэрээр вирусын төрөл нэмэгцээр байна. Элэгний өвчин үүсгэгч вирусууд нь элэгийг гэмтээж, өрөвсүүлж, элэгэнд соривжилт үүсгэж байдаг байна. Сүүлийн үед элэгний вирусээс хамгаалах олон төрлийн эм бэлтгэл вакцинууд гарсан ч иргэд хэнэггүй байдлаасаа болж урагт халдвар тараах эрсдэл байсаар байгаа тул эмч мэрэгжилтнүүдийн зүгээс дараах зөвлөгөө өгч байна. Хэдийгээр энэ тан вакцин байгаад байгаа ч гэсэн жирэмсэн ихэс яриад нөгөө вирус нь тараад байна. Яг эмч нарт мэдэгдэж байгаа дөрвөн ширхэг байгаа боловч цаана шинж тэмдэг мэдэгдэхгүй байгаа зөндөө олон тохиол байгаа гэсэн. Энийг зогсоохын тулд юу хийх хэрэгтэй вэ гэхээр одоо жирэмсэн ихчүүд маань жирэмсний хяналтан заавал ороосой гэж би гуйж. Одоо ялангуяа хөдөө орон нутгад байдаг хүмүүс бол тэр болгоо мэддэггүй, хоцорсон, оройтсон гэсэн байдалтай хандаад байдаг. Тэгэхээр хэрвээ та бүхэн энийг сонсож байгаа хүмүүс орон нутгад томатан садан байдаг бол хэлээрээ дамжуулаараа сануулаараа. За тэгээд жирэмсэн хүмүүс нь вирусын шинжилгээг өгчөөд хэрвээ вирус нь байх юм бол төрхийнхаа алдад юм уух хэрэгтэй болдог. Тенофобер гэдэг юм байдаг. Манайхан тэрийг бол сайн мэдж байгаа, хэрэглээ сурцсан. Хамгийн гол нь хэрвээ вирусын ачаалт өндөр бол вирусын ачаалт өндөр ч гэлтгүй ер нь вирусын ачаалттай байгаа бол төрөх замаасаа вирус авахаас сэргийлээд заавал 24 цагийн дотор гэлтгүй 12 цагийн дотор тарьдаг хоёр төрлийн вакцин байдаг. Нэг нь бол бидний мэдж байгаа товлолт орсон жирийн төрсэн хүүхд толгонд тарьдаг вакцин. Тэрийг дөрвөн тун тарина.